Сайн байцгаана үзэгчдээ. Мико бит хоёр сар болгоны төгсгөлийн дугаарыг айлын хөргөгчинд төхөнсөөр хоол хийдэг байгаа. Энэ удаагийн дугаараа бас л нэгэн олонний танил эрхмэд очих болно. За явах уу хоёлаа. За. Ба. Сайн байна уу? Аа, сайн байна. Хөтөлбөрт явж байна. Аа, за. Тэр айлын хөргөсөн материал ороод хийж байгаа. Аа, за. Танайхыг сонгоод ирлээ. За. Манай хөргөчний материал ороо тий. За, юу цоор. За. За юу ч сөрөж явах чи тийм ээ. Аа, чи юм л байгаа. Молко, молко. Аннасны компот нэг л очих уу? Анаас чи задлааг байгаа шүү дээ гэхгүй. Задлаад ирсэн. За. Задлаад авчив. Түүхүүгүүд ингээд замын газар удаа болж болдгоо. Оо, за. Тэр нэгэд бол хүүд тус надлах хэрэгтэй. За, энэ сүгэрг амттай юм. Юм үлдэхгүй үү чи? За би энэ нүдэн ногоос хэрэгтэй шүү. За. Чи юу вэ? Тэнзүү. Айгу шинэ байгаа хаа нэг. Айгу. Наа чи нэг үхрийн мах дахианы цээж байж л байгаа надаа. Энэ зэжин ашиг. Дахин би үхрийн мах юм шиг. За. Одоо студ рүү авчив шоол гэх юм уу? Тэгээд студ рүү авч явна. Би хамт явж болох уу? Одоо шүү дээ. Болно шүү дээ. Тийм л та. Хүнд юм уу гэсэн чи бас араас нь дагаж явах. За.